хамтран зохион байгуулагч Toto Music Yamaha Brand. Хан ингэр дотор нь ирэхэд энэ чарлаж унтж өссөндөө Авруу мөнгөн тавч ноосон тотхон дүр тань ургах юмаа Ач жаргал сааны рост ач дуду энэрд хари номбор тээ Унагсан үдэмсийг арчиж өгсөндөө Ансар хэдэн захнаасан таны минь үннэр анхдах юмдаа Дэлгэр хормоо дээр нь урмын чигүүр өтөж ургасандаа Түүдэн дунд минь энэл дээлтэй зүрхийг минь баясгаж өчөрх юмаа Үндэсний шоу UBS телевизээр бим гараг бүр 20 цаг 30 минутаас